Зээлийн хувь бууруулах чиглэлээр нэг юм тогтоол гарсантай холбогдуулаад энэ хууль эрх зүйн орчинг л оруулж ирж байгаа гэж ер нь ойлгоод байгаа шүү дээ. 2016 онд их хурлд анх сонгогдсон тэр цаг үед л тухайн үеийн Монгол банкны ерөнхийлөгч банкны шинжил хийх гэж байна. Зээлийн хувь бууруулна. Цахим технологийг хэрэглэн, за нөгөө финтекийг яриад л 11% оруулж ирэл. Боо юм болсон шүү дээ. Тэгээд тэр юу н ямар үр дүнд хүрсэн юм бэ? Дахиад л ингэнт ингэ ноцолтоол суугаад байна. Одоо яамар ч юм бдэ гэдэг шиг л юм болох юм. Одоо тэр үед би бүр санаж байгаа. 2016 онд бүр хэлж ирсэн. Энэ банк ус санхүүгийн байгууллагууд бусад салбарыг н олон улсын дата төвүүд болон энэ клауд платформыг ашиглахыг н зөвшөөрөх хэрэгцээ орчныг нэ гэж. Энэ илүү хямд байна. Монгол улсын хуулиар одоогор зөвхөн дотоодынх нь ашиглахыг зөвшөөрсөн нэг юм зохицуулттай юм аа. Энийг нээж болохгүй мүү? Тэгээ энэ хуулиуд дотор ийм өөрчлөлт орж ирж гин үү? Тэгэхгүй бол наач ерөөсөө тийм хязгаарлалттай болчиход. Яагаад гэхээр энэ зээлийн хувь бууруулах дээр ерөөсөө энэ бүх гишүүд хэлж штт. Одоо энэ финтек хөгжүүлээ, технологи суурилсан, санхүүгийн үйлчлэгийг хөгжүүлээ, хөрөнгөний зах зээлийг хөгжүүлээ. Өөр арга байхгүй. Энд дэр шинжил ухааны нээлт хийх юм байхгүй штт. Дэлхийн бүх улс орнууд энэ зээлийн хүүтэй чинь энэ байдлаар л тэмцэж байгаа шүү дээ. Тийм учраас надад хөрөнгөний зах зээл хөгжүүлэх дээр чинь зайлшгүй надад эрхийг нээж өгөх ёстой байна. Хоёрт нь нээлттэй банкны үйлчилгээнд ямар одоо дорвитой өөрчлөлт орулж ирж байгаа юм бэ? Нээлттэй банкны үйлчилгээ гэдэг чинь нэг талаасаа хэрэглэгчд, тэгээ санхүүгийн байгууллагууд, тэгээ гуравдагч үйлчилгээ үзүүлж байгаа этгээдүүдийн дансны хоорондох мэдээлэл, датаг нь хоорондох холбох юм боломжтой болохыг хэлээд байна. Хоорондоо мэдээлэл солилцох нь API гэж нэрлэдэг. Ингэж холбох боломжийг юм хуулаад нээж гэнүү. Энд дэр журам мурам гаргасан юм уу? Ийм боломж байна уу? Гурав дахь асуудал сая одоо юм гişүүд бас хэлж гэнэ. Гар утаснаас энэ банкны үйлчилгээ, санхүүгийн үйлчилгээ авдаг болцсон байна. Тэгэхээр энэ дэр бол одоо жишээ нь энэ Арабын нэгдсэн Эмират за бусад улс орнуудад одоо энэ sandbox-ийг ярьж штэ. Энэ sandbox-оо эхлүүлж тогтвортой хөгжүүлэх буюу энэ финтек гарааны компаниуд бусад шинийг санаачлагчдад одоо хуулийн байгууллагын зааварчлагад орно. Тэгм хяналттай маягаар туршилт хийдэг л ийм л боломж олгодог хууль эрх зүйн орж байна шүү дээ. Энийг хийчмээр байна шүү дээ. Тэгээ энэ хууль нь чи яаж орж ирж байгаа юм бэ? Нээлттэй компани болгоно л гэдэг. За арга зам тодорхойгүй ийм юм ажиглагдаад байх юм аа. Тэгээ энэ дээр ямар одоо өөрчлөлт хийж байна аа. Дараагийн асуудал санхүүгийн зах зээлийг хөгжүүлэхдээ бол бид одоо хувийн тэтгэврийн хуулийг одоо хилцэх ёстой. Одоо анхны хилцүүлгийг дараа 7 хоногт хийнэ гэж хүлээж байна. Маш олон журам дагаад ороод ирж шүү. Тэгээ санхүүгийн зохицуулах хорооны ачаал улам ихсэн. Тэр юм санхүүгийн зохицуулах хороо чинь цаашдаа яг энэ бүтцтэйгээр ийм одоо чадамжтайгаар ийм хүний нөөцтэйгээр ингэж бүгдээрээ юм том том гэрэлт ирээдүү ярьж чадах нь уу? Та нарын нөөц болсон үнэхээр тийм байна уу? Тэгэхгүй бол энэ хэдэн тайлангаа нэгтгэсээр байдал ингээд цаг хугацаа чинь яваад байдаг. Хувийн тэтгэврийн хувьд маш олон асуудал орж ирж байгаа. Өнөөдрийн даатгалын компаниудын нөөцийн их үйлсүрийн хөрөнгөний зах зээл рүү чиглүүлэх шаардлага байна шүү дээ. Тэгжиж энэ банкуд чин одоо хөрөнгөний зах зээл дээр оролцох боломжууд нь нэмэгдэнэ гэл бид ингээ гоё. Лоозг нь бол эрдэм шинжилгээний хуралд оролцоод байгаа юм шиг л суугаад байна. Ингээ салбарын сайдууд нь суухгүй. Энд дэр ч одоо тэр боловсрол, эрүүл мэнд энэ бүгд суух хэрэгтэй шүү дээ. Санхүүгийн зах зээлийг хөгжүүлээ, дэмжиж гэж байгаа бол ингээл одоо тэгэл одоо нэг санхүүгийн зохицуулах ороо банкных нь тэгэл нэг юм тодорхой албан тушаалтнууд ирдсэн. Та нартай ер нь цаашдаа ингээл их хурал дээр шахаад байдаг. Яг нөө үнэнээ хэлэх хэрэгтэй байна. Үнэхээр хүний нөө залгаа, хүн хүч нь хүрхгүй байна. Тэгээ их хурлын чуулган дээр ингээд нэг цаг Зодай юм уу? Хөрөнгөний зах зээлийн хөгжүүлэх чиглэлээр за юуны санхүүгийн зохицуулах хорооны ачаалттай холбоотой асуудлаар учрал гэсэн асуулт асуусан асуултанд хариулъя. Банктай холбоотой хэсгийг нь бол Монгол банк хариулах байгаа. Санхүүгийн зохицуулах хороо өнөөдрийн байдлаар 2900 3000 орчим хуулийн этгээд үйл ажиллагаанд хяналт тавьж ажиллаж байгаа. Учрал гишүүнийг бол манай байгууллагын үйл ажиллагаанд бас санаа зовж ингэж хэлж байгаа маш их талархаж байна. Сая өнгөрсөн 19 оны 10 сард ФАТ-ийн сарлагсалтанд орсонтой холбоотойгоор үйл хөдлөх хөрөнгийн зуурчлалын салбар
За хүнд металл, тэдгээр хэсэгтлээ арилжааны салбар гэсэн юм хоёр том салбар. Огц зохицуулалтгүй байсан хоёр салбарыг санхүүгийн зохицуулахаар зохицуулалт хяналтанд одоо оруулахаар 2020 оны 1 сарын 17 өдөр хууль батлагдсан. Аж ахуй лиценз хаачлын тухай хууль санхүүгийн зохицуулахаар нэгдсэн байлийн тухай хууль. За энэ хууль батлагдсанаар санхүүгийн зохицуулахаараа нийтдээ 500 гаруй иргэн хуулийн этгээдэд үн тэтгэлийн арилжаа, үйл хөдлөл хөрөнгийн арилжааны уулзгаа шүрэлтэд этгээдэд уулзгаа шүрэл олгоод үйл ажиллагаанд хяналт тавиад мэдээ тайлангийн аваад хяналт тавиад ажиллаж байгаа. А үүнтэй холбогдуулж одоо хүний нөөцийн асуудал гэдэг юм уу улс өгч нэмэгдээгүй. Үндсэндээ энэ бол 20 оны төсвийн жил хийгдсэн ажил учраас яг өөрийнхөө нөөц болцооны хүрээнд 1140 орчим хүнтэй өнөөдөр байдлаа. Тэгээд энэ хүрээндээ Монгол улсад үндсэндээ энэ банкнаас бус санхүүгийн салбар гэж байгаа боловч банкуд өнөөдөр даатгалын зах зээл дээр зурчлын үйл ажиллагаа явуулж байгаа. Кастидион банкны үйл ажиллагаа явуулж байгаа. Банкны одоо тодорхой чиглэлийн Монгол банкнаас тусгай чуул авснаас бусад үйл ажиллагаа бол санхүүгийн зөвсөл хорооны бас хяналтанд явагдаг. За дээрэс нь хөрөнгийн зах зээл, даатгалын зах зээл, за бичил санхүүгийн зах зээл гэсэн ийм салбарууд байсан боловч одоо сүүлийн үед бол энэ мөнгө угаалттай тэмцэх ажлын хүрээнд бол хоёр шин салбар. Тэгээд энэ нийт зохицуулалтын 3000 орчим хувийн этгээд юм мөнгө угаалтын үйл ажиллагаанд хяналт авч ингэж ажиллаж байгаа. За хоёрт нь бол хөрөнгийн зах зээлийн хөгжүүлэх чиглэлээр бол үндсэндээ 2006 оноос Монгол улсад хөрөнгийн бирж дээр шинээр хувьцаа гаргаж олон нийтийн компаниуд үндсэндээ бий болсон. За Монгол шилтгэнч гэдэг юм нэр өгөх юм компаниуд бол гарч байгаа. За сүүлийн жилүүдэд бол нэг нааштай гэдэг юм уу тийм дүр зургийг харагдж байгаа нь хэрэг санхүүгийн компаниуд хөрөнгийн зах зээл дээр хувьцаагаа гаргаж олон нийтийн болох хандлага бол нэлээд нэмэгдэж байгаа. Тухайлбал одоо даатгалын нэр өгөх томоохон компаниуд системийн одоо хэмжээний одоо 40 орчим хувийг бүрдүүлдэг даатгалын компаниуд хөрөнгийн зах зээл дээр IPO-ж олон нийтээс хөрөнгө татаад амжилттай одоо IPO гэдэг ингэ явж байгаа. За нөгөө талаас бол энэ финтек төр суурилсан үйлчлэгээгээр нэлээд одоо сайн бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа нэр өгөх 3-4 банк санхүүгийн байгууллага. Энэ бол зөвхөн финтекийн банксууд байгаа. Lendimen, Investcore зэргийн томоохон банк санхүүгийн байгууллагууд бол олон нийтийн паблик компани болсон явж байгаа. Өнөөдрийн байдлаар 2,000-3,000 хувьцаа эзэмшигчтэй. Эдгээртээ одоо мэдээ тайлангаа өгдөг тогтмол ингэж явдаг. За тэгээд энэ хууль одоо хилцэгдээ дэмжигдээд ингэж явбал Монгол улсад бол энэ санхүүгийн зах зээл дээр одоо тэргүүлэх оролттой байгаа. Банкуд Монгол улсын санхүүгийн зах зээл бол банк давмгаас энэ томоохон банкуд бол энэ ирэх 3 жилийн хугацаанд паблик буюу олон нийтийн компани болоод олон нийтийн хяналтанд ороод олон нийт жижиг хувьцаа эзэмшигчид нар хувьцааг нь эзэмшээд өнөөдөр бол 13-15 орчим тэрэм дөөр их найд дүүрийн хадгаламж эзэмшигч нар байгаа. Тэгэхээр эдгээр бол энэ хөрөнгийн зах зээл дээр ороод банкны сайн чанартай бүтээгдэхүүн худалдаж аваад хөрөнгийн зах зээл дээр хөрөнгө оруулад тэгээ энэ нь бол таны одоо хэлээд байгаа тэр даатгалын сангууд, тэтгэврийн сангуудаар дамжиж ингээд хөрөнгө оруулал энэ зах зээл дээр бүтээгдэхүүн чанартай, сайн бүтээгдэхүүн байх юм бол түүнийг дагсан хөрөнгө оруулагч нар бол орж ирээд ингээд хөгжих бүрэн болцоо тэ орооны зүгээс бол маш шуурхай одоо компани бондыг гаргах энэ компаниуд одоо ял нийтийн болох чиглэл дээр бол аль бүх төвтөрүн жоо маа ингээд гаргаад ажиллаж байгаа финтек та хүмүүсийн нормын алтууыг асуулсан. Одоо ер нь санал болдол гэсэн